Эй, ёо, юу гэсэн гайс тийж байна. За тэгэхээр өнөөдөр юм бишлэх хэд Sims 4 тоглоом өргөжлөлтөнд тоглох гэж байна. За тэгээд өмнөх эпизодыг харах үед жамж байгаа бол яг одоо үзээрэй. Тэг өмнөх эпизодыг комментүүдийг уншихад бас маш олон хүмүүс эпизод 2-ыг асуусан байлээ. Тэг яг одоо энэ хийхгээ сууж байна. За тэгээд ялцчих жоохон хоорно зайтай оруулсан төлөвлөцчих. Ялцчих тэгээд цаг зав тааруулаад хийх гэж үзлээ. Тэгээд өмнөх бичлэгт хэрэг үзэг бол заавал үзэрэй гэж хэлмээр байна. Тэг эпизодны заавал үзэрэй. Тэг манай YouTube channel хараахан subscribe дамжаарч байгаа бол яг одоо наад subscribe улаан subscribe гэсэн давчаа дараад хажуудлаад их хонхыг all дээр насаагараа. За тэгээд бичлэг таалагд бол лайк давчих дараа хаптай мартаарай. Тэг бичлэгээ дуустал үзэрэй. Тэг өнөөдөр бичлэг сонирхолтой байна гэж найдаж байна. Хэдүүлээ тоглоом руугаа орцгоо. За манай хүмүүс бол унтаад дуусгасан. За одоо өглөө ажилтай, 8-аас ажилтай тий. Тий. За одоо шөнийн 4 цаг болж байна. За сайхан амарчгтэй. Ер нь биеийн байдал мэдэл ер нь ямар хөө байна манай. Тэнсээ дууртайхаг бодоод юу л анал та энэ. А тий. А фан ялт жоохон баг байна. За тий 6-аас 8-аас ажилтай гэхэлээ 6 нэг 2 цаг, 1 цаг тий жоохон interesting юм аа. За тэгэхээр everyone needs to find their love. Find TV, play some chess or play video game гинэ. За хөшөө. Тэгэхээр манад бол видео гейм байхгүй жааж чам. Усанд орчихдгөө. Тэгээд жоохон ууртаа тийм манай чи фан байхгүй. Тэгэхээр усанд орчоод нэг жоохон spoiled муудсан биш тийм. Энийга дараа нь угаа. Цэвэрл. За тэгээд дараа нь тэгээ тэрнийхээ дараа have a cook meal. Эсвэл have breakfast. Egg toast. Одоо нэг egg toast нэг гайгүй шиг хийчихээсэ тэ чаас. Hungry-г гайгүй ба hungry гайгүй амч шууд ажил руу авчихгүй дөө. Тоглож дуусал. A few moments later. Timothy has got his big space geography exam coming up tomorrow. За тэгэхээр маргааш бол одоо space тэгээд нэг одоо сансрын geography-ийн талаар шалгалт авах юм байна. Аа тэгээд манай хүн хэрэг тэнцэхгүй бол хизээч flight school одоо нэг нислэгийн team сургуульд сурч чадахгүй гэж байна. Тэгээд нэг episode-д мартсан бол манай хүн болоод одоо нэг space сансрын хэсгчээр ажилд орох гээд ядж байгаа чавс. Тэгсэн чи одоо энд нэг шалгалт өгөх хэрэгтэй болчихоо. Тэгээ хэцэрэг шалгалтыг өгч байж flight school-дээ орох юм байна. Тэгээд ажил хийгээ завгүй байсан болохоос хайсан цастаараа тэгээд ерөнхийдөө бол шалгалтандаа бэлдээгүй юм байна. Дурак чи. Should he cram or just take it easy, get some rest and hope for the best. За тэгэхээр надад хоёр сонголт байна. Нэг нь бол take it easy. Ер нь бол тэгээд жоохон тайван тий. За тэгээд тайван жоохон амарч мамарч байгаа л шалгалтаа өгөхүү. Эсэргээрээ Chrome гэхэл ерөнхийдөө богино хугацаанд маш хурдан бэлтэх ёстой юу гэд. Шалгалтанда бэлдээг байгаа юм чинь бэлдсэн дээр баг. Хэрэв би яг энэ situation байсан бол би бол нэг бэлдэх гэж олдох байсан. 12 seconds later. He might have gotten a decent grade. За гайгүйд нь асууж магадгүй. If he stayed awake through the whole exam. За exam-ын түрүүнд унтахгүй байж чадсан бол ингээд гайгүй юу авах байсан. But Timothy was so exhausted гэдэг нь одоо маш амар ядарсан байсан нэг байгаа хэмжээнд шууд ингэ шалгалтанда бэлтгэдэг даалгавар өгсөж байна. Амрахгүй бэлдээд тэгээ ширээн дээр унтаад тэгээд now he has to wait months. За жоохон хэдэн сар хүлээгээд тэгэхэж саяныхаа шалгалтыг өгнө гинэ. Тэгэхээр ерөнхийдөө бол саяныхаа шалгалтанда унтсан юм байна. Тэгээд бэлдсэн бодгоор шалгалтанда унтдаг юм сонин ч юмч. Тэгээд ядж хад ядраад унтсан гэх одоо тэгээд яалтаж үлээ. Хэрэв би тэгээд энэ дээр нь амраадсан болвол шалгалтын дээр хүчтэй ороод ямарч мэдлэггүйгээс болоод унах байсан. Тэгэхээр бол надад ямарч баримт байгаагүй юм шиг. Юу яа. Өрөөндөө хэдүүлээ зург тавья. А тэгээд намайг тэр Mother Lord Blue. Mother ямар юм блэ тэр читик кодыг ашиглаад баян болдор гэсэн. Тэгээд бүр тэр коммент маш их ирсэн. Грэмиксийн бичлэгийг үз баян бол. Баян бол грэмиксийн бичлэгийг үз баян бол гэд. Тэгээ юу залуусаа. Тэгээд яг би та нарын тэр хүсэлтийг хүлээж авна. Тэгээ энэний дараагийн эпизод дээр би баян болоод жоохон өөр болоо. Тэгээ энэ дээр би тэгээ зөнгөж тоглож сурж байгаа мэт бэжж баян болчоод надад энэ тоглоом жоохон сонирхолтой болчих магадгүй. Би тэгэхээр бас мөнгөгүй байгаа дээр тоглоомоо тоглож үзээд тэгээ мөнгөтэй байгаа тоглоом ямар ялаа гаргадаг гэдгийг харьцуулж үзэхин тулд энэ эпизод дээр би тэр кодыг хэрэглэхгүй. Тэгээ тэрийнхээ дараагийн эпизод юм уу тэрний дараагийн эпизод дээр би тэр кодыг хэрэглэж баян болно. Тэгэхээр та нарыг санаг амьсан гэж дамжиж байна. Окей.
манай дээр бродер гэрдэг гэсгүй дээр. Оо, компьютер. Эш өнгөрөөнд компьютер авчлаа. Лаптоп авч болохгүй юм байна. Мэдлэгт авд максимум авд перформанс фрилансер болж иж маг юу авдаг гин зураг авсан чинь мөнгө хөрэхгүй. All in one PC. Video gaming skill, programming skill, comedy skill, writing skill гэдэг хөгжүүлдэг гин. Энэ юу нь бол их дайжиг юм биш үү те. All in one-аас PC-ийн дээр уха. Таблет. 1400 доллар юм. За яах вэ? Авчи. Аваад тэгээд шэт хаан тавих уу? За миний бодлоор эхлээд бид нар энийг авахын оронд ширээ авах хэрэгтэй байна шэт. Компьютерийн ширээ. За ер нь бол хамгийн л одоо basic гэж хэлэх болон залуусаа. Ингиж тавиад тэнгуүдэ санийхаа компьютерийг. За. Компьютер та болцсон. Окей, за одоо амжилт лобц. Одоо хүн надад компьютер дээр те write chalk practice program play game Sims Forever гэдэг тоглоом болж. Яасан гэнэ мэрсэ proper would like to hang out гэв нү. Hang out чи хим блэ? Миний нөгөө танилцсан хүн зэрэг өөр хүн байсан гэх юм. Хойло найзлч лу. За окей, it's fine. Уцаарлтгаа байл залуу минь. Оо, тэ я компьютер тоглох гэж байгаа чинь ахин үгүй төрвтэй. Чи хим блэ? Яа жогроод байна хоёр? Флиртиг нү? Оо, тэ би Катрина гэдэг. Оо, Катрина надад бол том хүн юм биш чээт. За байж үү. Өмнө эпизод дээр та балай юм басан. Энэ Катрина гэдэг нэг хүүхэнтэй танилцсан чинь тэр чинь том хүн байсан юм байна. Надад бол манай үчи Йон гэдэг үлдчихтэй чаас. За энэ ястаа балай шоронд орохоор юм болсон шүү. Би одоо тэгтээ хитсээтэй энэ хоёр бач гэдэг танилцсанаа санахгүй байгаа юм. Тэгэд ядчихт энэ харда энэ Катринагаас хөгшөө харагдаж байгаа мөртлөө юм байгаа байтал хөгшөө харагдаж байгаа мөртлөө Йон гэдэг үлдчих залуу хүн зөө. A few moments later. За за та гэрлөө нь явуулчихаа. Одоо ер нь гэрлүүгээ явуучих юм уу? Би компьютер тоглоомор байгаа байхгүй юу? Аа яшгүй дээ ёо нэг юм явуулчихлаа. Одоо Окей. See you later. Bye. Bye. Одоо би компьютер тоглоочлох нь. Оо shit. Сандал хэрэгтэй юм шүү, тэ. Тэгээ маяглаад амхтаа. Суучдахгүй болохоор. За одоохондоо юмиг бол ерөөсөө хэвэл багаас эхэлнэ гэж ярьсан, тэ. Тэгэхээр ерөөсөө чамд бол нэрэ би бол анх бол нэг ийм сандал яг ийм бариулгүй сандалтай байсан. Тэгэхээр чамд ч гэсэн энэ хангалттай гэж бодоод энийг чамд авчи. Надаа мөнгө ер нь бол бага байгаа. Ой, ийш сууй. Хайчих гэдэг. Энэ дурак бас ядчихт хүний үүнд орохгүй. За, тэнгууд нэг компьютер дээр нэг тоглоом тоглоодох тоо. Энэ фанийн би нэг ноор олчмарх юм. Мань нөхөрч юу тоглоодох. Тоглоомуд ихсээ хойлж өгч энэ доо. За. Бич за гөгшө одоо тоглоо байли болно цаг нартай хэрэгтэй. За одоо нэг оройн хоол идчихэ. Cook. Тэжи cooking level манайхт манай хүн бас хоол идчихдэг. Cook have a dinner. Oh shit. Have a dinner. За vegetable dumpling. За энийг. Оо унтчих чам уу? Tomorrow. За гар нуур угаач цай. Сайхан нэг өглөөний хоол идчихтэй одоо. Эг төвстөөс өөр мэдчихдэггүй. Тэгээ хоол хийдэвэл скил нь сайжрах байх гэж найж байгаа. За, плиз одоо битэж та чарай мөнгө واخх шүү. Хамаг мөнгө компьютер зарц. Гэт нэг тийм бодоод унд. Oh my god, тэгээ татчих. Ёо. Холливуд хоёр хуршлиг нэ. Эсвэл хоол хийч үү? Oh my god. Сай бүр зүгээр хоолтойгоо дэлхийн 3 дахь удаа ичлээд хүн. Ёо, finally нэг өөрөө нэг юм хийхэд тэрийг ичлээ штт манай хүн. Shit. За наатаа идчихсэн бай. Наатаа идсний дараа чи нэг Instagram story оруулаад гэхгүй л нөгөө Instagram дээр followers-аа бас бодох хэрэгтэй. Social platform-аас хөгжүүлэх хэрэгтэй. Гэс гэнт 12 followers нав 24 followers гэв нэ. Окей, за.
болд шүү. 24 followers зүгээр ээ. Катрина Hangout хийх үү гэнэ үү? Бүлэгт камера Hangout. За, Катринатай Hangout хийх чудад тэгээд ихчтэй манай ч та. За, би ч ингээ. Компьютер төр бэлжээ залуу юм байна. Энэ хүн ирчээд тохтос компьютер тоглоод байхад ча сайн шин тий. За, Jason Tom Deep Conversation. Үшсай яагаад тэрч би сай тэрхсэн коммент өгсөн бах та. Тэггүй л үтэй үе. Embarrassed гэдэг бүр энэ үнийг ичээ ажилла. Snata гэрлүүн явуулла. За, гэрлүүн явуулчаа. Гэрлүүн явуулчаа. За, над чи гэрлүүн явуул. Сайн бүр эвгүй юм болч тэрч мэрчээс балаарад. A few moments later. Ой, нартаа бүр ногоо нүг бүнк ялгарцгаа юу? Йоу май год. Юу болчаа үгүй. Усан дор үе. Оо, ямар зааварсан, завхарсан. Оо май год, энд юу вэ? Итэр угаал та. Oh my god. Зэгэс усан дарчих. Усан дарчих. Тэнгүүд итэр угаал. Эс тэхэ усан дарчих. За, ярих тайвч хэлж байгаа. Энэ үгүй таа. Ва. Айва ва. Оо, тэхэ тавхат. Чөп бүр нэг яа юм бэ? A few moments later. За, манай хүний ажилласаа ирэх цаг болсон. Бүр ингэж ажилласаа ирэхээр 306 доллар 234 доллар хуучин ажиллаар хийдэг байсан. Тэгэхээр энд бол бас дайжуу хэмжээний ажил олжээ. Дайжуу хэмжээний мөнгө олжээ. Одоо бүр амар ядарсан байна. За, нэг жоохон амарчих. Тэр оронд нь гэртээ өвшөө юу юу хийж болдог талаар жоохон судалмаа санагдав. Оо, арта би энд ингэж алхтаад энэ хоёрыг нэвт болгочлоо. Одоо тэгэхээр яах вэ гэхээр манай хүн бол ингээд шууд нэвттэй ороод гараад явчихдаг бол гэсэн. Энэ таймер тайжгүй юм ус оорь. Түүндээ бассейн туужулт юм. Оо. Оо тайм. Бассейн. Nice. Хөөе. Силч чадд юм уу? Оо, амар ядарсан юм штт. Одоо шилч чадд юм уу хараад чи юуд өгч хөтэй. Аа, чадд юм байна. За, за. Песент болчлоо. Одоо үнтэд. Одоо өглөө нэг манай очиртэй. Пүү ийм штэрч чам. Аа, 0 авахгүй бол болох байсан штэ. За. Одоо ардаа шууд ингээ орчин дээр амар амар. За, гайгүй болсон. Одоо нэг усан дорчих шүү. Тэг их steam shower. Steam shower л ууран дот. Уурд нэг жоохон байна гэсэн. За. Одоо нэг өөртөө юм хийгээд идчихвэл бургер хийж чадвал уу? За, төгсцгээе. Тэгээс идчих. Take a piece. Заавал тэнцэж сууж идэв. Бас тухтай. Тэгээс надад идчих шүү. Тэнгүүтээ. Аа, за, хөргөшөнд хийчвэл муутан гайгүй юм болов уу? Оо, гадаа бүр сэллээд манай чинь бүр үе. Энер чигэр дүүрэн. Фан байх болц шүү. Ажилтай байтал нэг жоохон тоглолцох. За, ерөнхийдөө ингэж байвал манай хүмүүс ер нь бол нас орчихгүй юм байна. За, өнөөдөр бол Friday. Хавтаг тэгэхээр маргаашгүй ажилгүй болохоор өнөөдрийг бол зүгээр өнгөрөөж болохгүй. Тэгэхээр бүх найздаа дуудаад бас цагийг зугаа төмөрүүлэх хэрэгтэй. Өө. За, бэж үү болд шүү. Хаус парти л да. Болох юм уу? Инвайт. Бас за, хостинг би өөрөө заяа. Гэст. За, бүх тэндэг мэддэг гэж хаус энэ гурван хүн ээ. Entertainer. За, энэ дэр нэг хүн авчи. Энэ дэр нэг хүн авчи. За, хаан. Оо, энэ чинь бүр ямар амар амар газар гэдэм бэ? Хаан. За, би өөрөө гэртэл гэж нэрэн. Ичиж зоох юм байхгүй нэрэ. Надад
хамаагүй зойо. За, цаа энд юу гараад дэрв? Над итцэх юм бол байхгүй. Оо, энэ үг чи яагаад уралч ба? Флэр тэгэл гүгдэж болно. Оо, манай өөний хоц хоц нь халдаа. Хоостай өнөөдрийн өгч some tips for saxophone entertainers need a piano гинэ. За, piano хэрэгтэй юм байна. Оо, main goal host social life with guests. За, мэдээж очихтойгоо одоо юм ярих хэвээр. Тэгээд би guest pass авт. Piano хэрэгтэй гинөө. Тэгэд ерөнхийдөө би угаасаа л #л баян болох юм чая. #л санхүү орж ирэхээс хойш piano хоттод авчи. $1,000 гадаана пианотой яадаг юм. Би үсэр шийдсэн. За, хүмүүстэйг ингээд 0-т ингэж уулзалтдах бас төвл саналтай. Өө тэгээ шууд хоол игээл энэ юу юм бэ? Йоо, энэ мэрэгчлэг хүний яаж хоол хийж гэнэ харалтай үе. Хятад тоглож байгаа юу? Гүмбэ. За, энд манай миний өнөөдрийн ажилд авсан entertainer байна. Окей. За, ерөнхийдөө бол 0-т уулзалтаад гадаана төвлөрөөр тоглосон маш гоё хом парти болж байна. Энэ нэг бацга энд юу вэ? Энэ юу юм? Энэ бол entertainer юм биш үү? Тэгээ миний компьютер дээр зөвхөн октоттой ажиллаж суудаг. Оо, би ч юм уу скиллийн комедигийн скиллт болчихсон шүү дээ. Оо, хом парти зөвлөж тэгээд зөвхөн жоо эзэн өөрөө унтчихдаг гэл энэ бол дүрмэлтэй. Гөшөө чиний энержи чи гайгүй юм шүү дээ. Босооч. Наа хувцас ойл. Нөө нэг гой хувцас хувцас өмс. Энд юу хог хоо авчихв? Ой ой, би харж байгаа шүү. Энд юу болоод амбал? Оо, энэ бүр quality excellent гэж бүр амар торт ийцэм штт. Чат хийр. Энд хэзээ л сайхан хөгжим сонсё л та тий. Хөгжил. За. Ой нөхөн бүр өө бүр. А, манайх одоо нэг ууртай байгаа цагаак болчих. Манайх хүн жоохон ядарчлаа. Оо, за за. Бассейн хийсэн яг зөв санаа олсон байна. Оо, энд хөгж үгц юм шүүс тээ. Хөөд шүү. За, шүний 12 болж байна. Парти бол маш сайхан болол үргэлжлүүлж байгаа. Practice, pure practice хийж үзье та. Тэр босч өгшө. Йоо, хувцал, мусцал даашин маш сэтгэл beautiful харагдаж байна. Би амьдрал дээр нэг мама нэшир тоглох гэж нэг юм болд шв. Уу, тандэр шийдчихд яасан ч гэх хувцтай. За, энэ ч яах. Хөтө бүндө сэлцгээе. Энэ нэг хөгжим тоглож байгаасаа жоохон ичээ надч боллоо манай. Энэ хоёринд жохроод байгаа юм уу? Миний орон дээр сууж байгаа шүү чи. Хөшөө. За, одоо ер нь бэлэхгүй л наачмар заварсан юм боллоо. Сэлли. Би нэг үрсэг хийж чаддгүй. Eat food гинэ. За, take a piece. А, cola meal, cola meal. Би чи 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 чи. Би чи cola. Oh, no no no. No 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 no. No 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 no. Би чи pizza юу ч вэ? Би чи. Йо, pizza яг энэ хүний арай гэж хийсэн торт юм. Хаягч төй. Оо, тэгсэн бол энэ бүгд зүр алуулахгүй. Та нар буцаад хувцас өмсөхгүй мө? Ийм хувцастай явах юм уу? Оо, сайхан манайха сайхан хоолчих. Та нар хувцаа өмсөхгүй мө? Гэт усны энэ бацгүй яг надтайгаа таарчих дундч штэй. Усны хувцаа сэлчихээ залгасан. Зөмөр одоо болох байлаа. Энэ хоон парти болохоос ямар бассейн парти юм уу? Энэ дуусах цаг болж байгаа юм штэй. Тэгсэн чинь энэ уулын дүүрсэн байх хэвээр штэй. Тэгсэн чинь дөнгөж энэ чинь явчихдээ. Энэ сэрэч э, торт идэч э, энтертайнер а. Энийн бүтгэ. Торт дууснаас. Өйний над тортч бол энэ идчихсэн. Ямар ямар үхэн бүү. Над тортч энэ залууд бол нөхчс. За за яах вэ дээ. House party unsuccessful гэнэ. Ялчгүйсээ гой болсонгүй. Тэгтээ.
зүгээр эхнийх те хамгийн эхний ухаарсаа их хүн эхнийх дээр фейлддаг. Дараагийн хаос партиг би зүгээр янзын зөхөх болно. Тэгээд дараагийн 5 дахь өдөр бид нэр дахиад дараагийн партигаар уулзах болно. 5 дахь өдөр болон партиг хийн. Тэгээд өнөөдрийн парти жоохон фейл парти л болчлоо. Энтертейнер нь ингээ унтаад байхаар ч аргагүй л те. Тэнгүүтээ би өөрөө ингээ унтаад өгнө. Actually та нар одоо хараа. Ийм хувцастай шууд тарих ч юм бах та. Энийг сэрээд ээ. За яг хөтэ одоо тэгт. Оо мацгүй. За өөрийгөө танилцуулж. Танилцчил да бас нэг найз нэг шигсэн найзтай болчих. Тэгээ одоо би дараа би чи энэ хөгжимчин хүүхэдтэй танилцах хэрэгтэй. Хөгжимчин хүүхэдтэй танилцах хэрэгтэй. Ноо явцсан. Shit би энэ цатанштай биш тэр хөгжимчинтэй танилцах байсан шүү дээ. На би чи найз шүү. Найл арахгүй болох гэж юм. За goodbye. Баяртай одоо гэртээ хар би 0 орох хэрэгтэй байна. Чиний хажууд 0 орч чадахгүй. За найзд болсон баярлаа. Би тэр fucking төлөөр тоглоодсэн хүнтэй л найз болчихсон. Бас энэ юу яагаадсан хоолыг гэж зүхэнтэй. Чи гэртээ хараа чи. Торт тайцгийнэ. Торт чи торт чи хийдцээ. За гүшөө. Одоо л 0 ашигладаг цаг. Гас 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 0 ашиглаад. Окей, одоо зүгээр шууд унт. Шууд унт. Бүр напч шууд унт бүр. Бүт сэргээр бүр гүн нойрын дунд. За. Оо хөрхөрц наач нэ босоод төрөө. За за ерөнхийдөө өнөөдөр юмш тэгээ энд төрөө дүндэрлээ гэж бодчих. За чи итер гэс цэвэрлэч. Йоо энэ өчтөрийн партийн үлдгдлийг хардаа. Гэс. Гэс цэвэрлэч. Өчтөр төр одоо хоол хийс өгөх одоо тэгээ хоол хийс юм бол аяг таг хугаачихгүй. Оо нөгөө өчтөрийнхөө юунаас нэр идчихсэн манай үлч нэрээ. Өчтөр чинь нэг торт бүргэр хоёр ялныг нь хийгдсэн. За ингэснээр ерөнхийдөө бол биеийн байдал бол маш тажгүй болчихж байгаа юм байна. Дуудвал хасч солилэрч өгч. За энэ дээр суучих. За тэгээд гацчих. За. За за. Ерөнхийдөө өнөөдөр юмч тэр хэдлээ ямар ч гэсэн хүний өрөвчлөлөд амьдруллаа. Тэгээд нэг хаос парти анх удаа хийж үзлээ. Тэгээд хаус парти бол бас би өөрөө бас жоохон юм хийх ёстой мэт өнөөдөр суралцлаа. Тэгээ дараагийн 7 хоногийн тавтахад амдэрлэр биш үү зүгээр энэ тоглоомны өнөөдөр бол одоо хагасааны 1 цаг 55 минут дараагийн 7 хоногийн тавтахад ажиллаад дараад би дахиад парти зөхөх болно. Тэгээд тэр партигаас арай гоё нэгс найдаж чинь тэгээд өнөөдөр юмш тэнд хүрээд өндөрлээ. Тэгээд бичлэг та бүхэн таалагдсан байх гэж найдаж чинь дараагийн эпизодыг аль болох хурдан оруулах хэрэгцээ болно. Тэгээд дорд коммент санал бас санал сэтгэлүүлдэгрээ тэгээд ганц юм гоё тэр moral lord төлөө модер лорд жилээ тэр кодыг ашиглаад мөнгө олрё гэсэн комедиг битэвчээрээ би өөрсөй ойлгож байгаа би өтергээр мөнгө олно. Тэгээ та нарын сэтгэлийг амлаач чи тэгээ тэгэхгүй бол бүр арай л тим комед хэлээ тэгээ нэг тимхүү байна да за тэгээ би YouTube channel subscribe дан жавчааг бол яг одоо subscribe давчих дараарай тэг хажууд лайк хонхыг гол дээр нь дарах юм бол миний дараа дараа чинь гарах бичлэг стримүүд бүгдээрээ notification хэлбэр очихоор тэгээ оч болно тэгэхээр та цаг алдалгүй миний бичлэгүүд үзэн гэсэн үг ээ. За тэгээ өндөр юмшлэгтэй хамт зүгш та бүхэнд баярлалаа. Дараа дараа чинь сонирхолтой бичлэг уулзцай. Тэг чи ойлаа. Peace out.